2020 оны 12 сарын 25-ны бүтцэд байгуулалтын өөрчлөлт цэргийн авт, цэргийн цагдаагийн хэсгийг одоо бидний үндэсэндээ бий болгосон байна. Энэ цэргийн цагдаагийн авт бол анги байгууллагууд дээр үйл ажиллагааны бүх юм дээр бол эргүүл хийх үйл ажиллагаан дээр яг энэ ёс зүй дотоод албаны дүрмийг хэрэгжүүлэх асуудал дээр бол хямд тавьж ажиллах үндэсэндээ газар дээр хийх нэгжүүд болж байгаа юм аа. Энэ нэгжүүд ялчгүй энэ цар тахлын явцад жоохон удаашралсан саарсан байгаа боловч энэ сарда багтаагаад энэ үйлчлэгээ бид нар гормийн ажилд нь оруулах гэсэн тооцоо хийгээд явж байгаа. Өмнө нь цэргийн прокурорын байгууллага гэж байсан. Энэ бол яг чих одоогийн нөхцөл байд бидэнд хэрэгцээтэй байна гэдгийг та бүхэн ойлгож аваарай. Энэ ган зөр гэдэг нөхрийн ярьж байгаа хандлагаар бол энэ айрын бол өдлөхгүй. Энэ чинь хүний хандлагын асуудал байхгүй юу? Өнөөдөр одоо би эльтер ирсэн шүү дээ. Ингээд баахан бичиг цаас болоод одоо сэтгэл зүйн зөвлөгөөг нь хөөтө цэрэг дотор цагтаа гаргана. Юм солиотой бол юм ярьдаг. Тэр хүний гимтэйгээд байгаа, хүнийг дарамтлаад байгаа, дэглээд байгаа гимтэл хохирол учруулсан хүн алсан хүмүүс ямар хариуцлага хүлээлгэсэй. Би бол 2-1 жишээ мэдхий. Аав ээж надтай ч уулзж ирсэн. Тэгээ би их хурлын гишүүн биш мэш болоод алгуулны хаягц. Тэгэхэр өчнөө олон аав ээж байгаа. Хохирогчд байгаа. Энийг манайхан дахиад нөгөө хонгил шигмор оруулаад нэг нэгний хаацлаар дуусгачихдаг. Тэгэхээр инквайр дараа би хариуцлагатай хүнд хэлж байна. Энийг ийм нэг удаагийн яриа, нэг удаагийн шоу маяг юм хийгээд өнгөрөөмөргүй байна. Энэ салбарт бид нар нэг жаахан томхон өөрчлөлт хийхин тулд өмнө нь хэнийг ямар байдлаар болгосон нөхдөд ямар шийдгэл хүлээсэн бэ гэдгийг олон нийтэд ил тод гаргамаар байна. Нүгдэж хоцорсон хүмүүсийг нь буцааж гаргамаар байна. Ер нь халхал хэрэгтэй шүү дээ. Тэр шоронгонд нь тэр одоо хүн дэглээд идэх хүмүүсийг явуулах хэрэгтэй шүү дээ. Чи наад ганц зэрэг хандлагаа өөрчлөхгүй бол зөвчгчүүчийн явахгүй юм байна. Тэгэл мөнгө төгрөг ярина, орон тоо ярина, байшин сав ярина, юугаа яриад байгаа. Тэр багдаараа хүн зодход байшин сав мөнгө төгрөг ямар хэрэгтэй юм. За алтгой хорондоо энэ цэргийн цагдаагийн асуулт гэж явьж байгаа бол чи цэргийн цагдаа бол өөрийн ач холбогдлоо зүйл байгаа маа. Энийг та бас зүг ойлгороо гэж би хэлмээр.